Орой мэндийн үргэлжлэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7-р гин даваг эргэн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхон ахарлан болно. Өнөөдөр их чанжин Сүх Баатрийн мэндэлсний 122 жилийн ойд хөж байна. Азийн урлаг шалруулах марафон гүйлтийн тэмцээнээс Улс аймгийн Харьяат Жэ Олон Баяр хүрэл медаль хүртлээ. Өнөөдөр Улаангийн сүмэнд нийтийн тэмцээлгээ үзүүлэх жолооч нарын сонгож шалруулалт явагдаж байна. Сурагчид цагаан сарын баяраар амрахгүй. Тэлээс 2015 онд бүгд найрамд хятад ард улсын Шинжаа уурын өөртөө засхорны Баянгол аймгийн Баянгол телевизтэй хамтран ажиллахаар оллоо. Өнгөрсөн 7 өнөخت 6 жолооч саатуулагджээ. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Өнөөдөр их чанжин Сүх Баатрийн мэндэлсний 122 жилийн ойд хөж байна. Энэ өдөр Монгол Ардын намын гишүүд, ойр дотны хүмүүс нь их чанжин Сүх Баатрийн хөшөөнд хүндэтгэл үзүүллээ. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгийн дарга мэдчилгээ дэвшүүлж байна. 1921 онд Ардын Усгалыг эхлүүлэн эх орон тусгаар тогтнолынхоо төлөө тэмцэж явсан Их Чанжин Сүх Баатар нь Монгол Ардын намыг үүсгэн байгуулагчдын нэг юм а. Тэрээр 1893 оны 2-р сарын 2-нд Цэцэн хаан аймгийн Йоспес Дорж Жавийн хошууны харьяа Хар зард данд нэгэрт мэндэлсэн юм а. 28 насндаа Ах Усгалын их үйл хэргийг эхлүүлж улсынхаа тусгаар тогтнолын төлөө Халуун айм Бүлээн Цус хайрдлгүй тэмцэж явсан түүнд зориулна 1946 онд Боржин хөшөө босгосон юм а. Өнөөдөр Монгол Ардын намыг үүсгэн байгуулагч Ардын Усгалын их жолоодогч Дамдны Сүх Баатрийн мэндэлсний 122 жилийн ой тохиож байна. Энэ өдрийг тохиолдуулан Монгол Ардын намын гишүүд, дэмжигч та бүхэндээ энэ баяр өдрийн мэндийг хүргэж, аз жаргал өрөөлөнг сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. 1920 оны 6-р сарын 25-ны өдөр нийслэл хүрээнд хоёр нүүц бүлхэм нэгдэж Монгол Ардын намын анхны хурлыг хийж энэхүү намыг Монгол Ардын нам хэмээн одоо нэрлэхээр тогтсон тэр цаг мөчөөс эхлэн Монгол Ардын намын түүх эхэлсэн байдаг юм аа. Энэхүү хугацаанд Монгол Ардын нам улс орныг өдөрдөн жолоодож Монгол орныг дэлхийн хэмжээний уран болгоход өөрийн үн цэнтэй үр нэмрээ гүйцэтгэжсэн гэж ойлгож болно. Энэ өдрийг тохиолдуулан Улс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн нэрээс болон Улс аймгийн Монгол Ардын намын хорооны дарга тэргүүлэгчдийн нэрээс та бүхэндээ чин сэтгэлийн баярын мэндийг хүргэж байна. Өдгөөгөөс 122 жилийн тэртээ буюу 1893 онд Ирээдүйн Жанжины эцэг Дамдан ууланд явж байгаа жижигхэн сүх болсноор удалгүй төрсэн хүүдээ сүх эмх нэрийг хайрсан байдаг. Харин хожмоо Ардын айранд хүчин зүтгэхдээ ард түмнээсээ Баатар цолыг авснаар Сүхбаатар Жанжины түүх эхэлсэн байдаг гэж энэ өдөр Их Жанжины удмынх нь хуучилсан байна. Тусгаар тогтнолын төлөө тэмцэж явсан түүний алдар гавьяг өндрөөр үнэлэгчд болон өрөөдмөн өнөөдөр түүнийг дурсан санаж Сүхбаатарын хөшөөнд хүндэтгэл үзүүлж цэцэг үргэсэн байна. Өнгөрсөн сарын 25-нд Хонконг хотод зохион байгуулагдсан Азийн урлаг шалруулах марафон гүйлтийн тэмцээнд эх орноо төлөөлөн оролцсон Улс аймгийн Харьяат алдар спорт хорооны тамирчин Жамсрангийн Олон Баяр хүрэл медалийг хүртэн Монгол улсын марафон гүйлтийн рекордыг тогтоогоод ирлээ. Марафон гүйлтийн язгаар шалруулах тэмцээн 1-р сарын 25-нд Хонконг хотод амжилттай зохион байгуулагдлаа. Тэмцээнд нийт 13 орны 200 тамирчид оролцсон бөгөөд Олимпийн эрх холбох оноогоо амжилттай цуглуулсан байна. Тус тэмцээнд Улс аймгийн Харьяат аврагч спорт хорооны аврах тусгайнгийн тамирчин Олон Баяр хүрэл медалийг хүртэж, алдар спорт хороо бод группийн тамирчин Мөнх Заяа 4-р байранд орж, Олимпийн оноо болоод дэлхийн аврах шалруулах тэмцээнд оролцох эрхээ авснаар амжилт дүүрнийх орондоо ирлээ. 15-р удаагийн Ази аврах шалруулах тэмцээнд ардчсан Солонгос, Японг, Казахстаны тамирчид хурдтай байлаа. Мөн зам талбайн хувьд хүндрэлтэй байсан ч манай тамирчид хувийн болоод Монгол улсын рекорд амжилтыг шинчлэн тогтоосон байна. Мэдээлэл хөтөлбөрт хамтдаа үзэгчтэй баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. 2015 онд нийтийн тээвэр үйлчилгээг сайжруулах зорилгоор тендер зарлаж микро машинтай жолооч нарыг сонгож шалруулалт өнөөдөр явагдаж байна. Энэхүү сонгож шалруулалтанд 16 жолооч материалаа ирүүлснээс 13 жолооч төсөл олголтод оролцож байна.
2015 онд нийтийн дэврийн үйлчлэгэн зориулсан орон нутгийн сангийн хөрөнгөөс 32.8 сая төгрөгийг төсөвлөн сумын хурлаар баталсан байна. Орон нутгийн сангийн хуулиар тендер зарлал зохион байгуулах ёстой байдаг байна. Үүний дагуу Улаангийн сумын засаг дарга 1-р сарын 19-ны 14 тоот захирамж гарган өнөөдөр нийтийн дэврийн үйлчлэгээ үзүүлэгч жолооч нарын дунд сонгон шалралт явуулж байна. Тус шалралтанд оролцож байгаа жолооч нарыг үндсэн бичигээрмд техникийн бэлэн байдал, ерөнхий мэдлэгийн шалгалт гэсэн 3 шалгуураар шалгаж байна. Тэнцэн жолооч нар нийтийн дээр үйлчилгээ үзүүлэх эрхийг авах бөгөөд үйлчилгээг учир дутагдалтай явуулсан тохиолдолд дараа дараагийн жолооч нар нийтийн дээр үйлчилгээг үзүүлэхээр болоод байна. Улаан сумын засаг даргын 14 тоо захирамжийг бас тууш танилцуулъя гэж бодж байна. Нийтийн дээр үйлчилгээ эрхлэх жолооч нарыг сонгон шалгуулах тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухайн хуулийн 29-р зүйлийн 29-ийн 2-р залтыг үндэслэн захирамжлах нь нэг Улаан Гомсумын нутаг дэвсгэрт нийтийн дэврийн үйлчлэгийг эрхлэх микроавтобусны жолооч нарын гэрээний хугацаа дууссантай холбогдуулна. Нийтийн дэврийн үйлчлэгийн жолоочийг сонгон шалгуулах комиссийг доог бүрэлдэхүүнтэй байгуулсан. Комиссийн дарга гомсорно. За гишүү Жамин Дурж аймгийн тээвэр автсан газрын тээврийн хяналтын улсын байцаагч. За би Дамдын Сүрэн цагдаагийн газрын харьяа. За хөдөлгөөний аюулгүй байдлын хангах тасгийн улсын байцаагч. За жи учраас Улаан Гомсумын хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дараа нансалжаа Улаан Гомсумын дэд үзэсгэлэнт ажилтан гэсэн ийм таван одоо бүрэлдэхүүнтэй захирамжийг бол гаргасан байж байгаа. За энэний хүрээнд өнөөдөр эцсийн хугацаагаар бичгэрмтэй хүлээж аваад за шалгаруулах одоо журмыг ирсэн жолооч нартай танилцуулж байна. Тэгээд одоогийн байдлаар 3 хэсгээр үнэлгээ хийж бодож байгаа. 1-р нь жолооч нарын үндсэн бичгэрмтэй. За 2-р техник одоо техникийн бэлэн байдал за энэ үйлчлэгэнд одоо явах бэлэн үү аюулгүй байдлыг хангасан уу гэдэг талаас нь үзнэ. За 3-р нь ер нь одоо нийтийн тэврийн үйлчлэг гэдэг бол зүгээр одоо нэг энгийн жолооч нартаас жолооч нараас бас өөр ялгаатай. Тэгэхээр жолооч нарын ерөнхий мэдлэгийн шалгалтыг одоо манай ажлын хэсэг зохион байгуулж авч байна. Тэгэхээр энэ одоо нийтийн тэврийн үйлчлэгэнд авч байгаа жолооч хамгийн наад захын одоо мэдлэг юу байх хэвээр гэдэг те шалгалтаа уу. За энэ гурийн үндсэн дээр нийлүүлээд одоо шалгалтын дүн үндсэндээ техникийн бэлэн байдлын дүн бичгэрмтийн одоо дүн гурыг нийлүүлээд шалгалтыг хийнэ. Нийтийн дэврийн үйлчилгээ үзүүлэгч жолооч нар хүмүүст үйлчилж хүний эрүүл мэнд амь насыг хариуцаж явах учраас 10 онооны тестээр ерөнхий мэдлэгийн шалгалт авсан байна. Энэ шалгалтыг шалгаруулалтанд оролцсон 13 жолооч нарын ихэнх нь хангалтгүй өгсөн байна. Зарим жолооч нар 10 онооны тестээс 2-ыг нь зөв таглсан байна. Тиймээс цаашид нийтийн дэврийн үйлчилгээ үзүүлсэн жолооч нарт холбогдох байгууллагууд хатуу хяналт тавьж ажиллана гэж байна. Хариуцлага алдсан жолооч нарыг цаг тухайд нь ажлаас шууд чөлөөлөх юм байна. Нийтийн дэврийн үйлчилгээнд өгдөг микронуудыг шалгуулж байна. Тэгэхээр эхний 6 микро явна. Тэгээ бусад үлдсэн микронууд бол үйлчлэгэнд явахгүй гэсэн үг. Тэгэхээр сая одоо шалгалт болсон шүү дээ. Ер нь жолооч нарын хэр хангалттай шалгалт өгчүн. За сая замын хөдөлгөөний дүрмийн карт 10 асуултаар ялгалт авахт бол ерөөсө их тааруу муу байна. Жолооч нарын мэдлэг бол дуудлал нь 3 алдсан, дээдлэл нь 7-8 алдсан тийм үзүүлэлтээр арчирч байна шалгалт нь. За энэ нийтийн тээвэр дээр бол манайх яг тавих ёстой хяналтаа тавина. Тендер шалгарсан 6 микро явна. Тэгээд тэр засаг даргата байгуулсан гэрээгээ зөрчих юм бол дараачийн микро нь орох тийм юутай шалгуулалтад орж байгаа. Тэгээд манайхаас хяналт тавиад ямар нэгэн зөрчил илрүүл дараа тэр явж байгаа микрийг хасаад дараачийн микрийг оруулах тийм гэлтэг тавьж ажиллана. Ер нь одоо жил гар хугацаанд одоо нийтийн тээвэр бас үйлчлэгээ явуулж байна тийм ээ. Энэ хугацаанд одоо яг нийтийн тээвэр үйлчлэгээ ер нь зөрчил гаргасан уу? Ер нь танахаас одоо яг ямар хэнэлт тавьж ажилласан бэ? За тухайн үед бол хэнэлт шалгалтаар бол зөрчлүүд бол илэрч байгаа замын хөдөлгөөний дүрм зөрчих тийм хүн тээвэр хүн тээвэрлэгч урам зөрчих тийм зөрчлүүд илэрсэн. Тухайн үед нь зархан арга хэмжээ авагдаад явжсэн. Одоо энэ 6 микроос тийм зөрчил гарах юм бол шууд юунд явах, шугамд явах эрхийн хасаад дараачийн микрийг оруулах тийм хэлэлцээр юуд гэрээт явж байгаа учраас манайх зөрчил илрүүлэх юм бол шууд засаг дарга энэ таван газарт хүлээлгэж өгөх тийм шийдэл төрөөд ажиллана.
Өнөөдөр явагдаж байгаа сонгон шалралтууд шударга өдөж байгааг жолооч нар хэлж байсан юм. Өмнө нь нийтийн дээр үйлчлэгээ үзүүлж байгаа жолооч нар иргэдэд хандан хүлээцтэй хандаж нийтийн дээрээр үйлчлэгийг хүрээллээ. Тэгэхээр шалгаруулт хэр үнэн зөв явж байгаа гэж байна? Аа, шударга явж байна. Тэгэхээр яг таны зүгээс яг нийтийн дээр үйлчлэг үзүүлэхэд бэлэн үү? Яг техникийн бүрэн бүтэн байдал амжилтсан. Аа, бүгдэл амжилтсан шүү дээ, бүрэн л гэж бодож байна. Одоо хүмүүс бас нийтийн дээр үйлчлэгийн хэн бага байгаа шүү дээ, тийм ээ. Яг нэг хүмүүсийг татахын тулд одоо юу хийе гэж бодож байна? Зодо систем итгэхгүй дэрэгэд. Одоо машин тэрэг одоо тулаан одоо чинь такси 1500 болсон чинь 400 төгрөгөөр одоо энэ автобусндаа суусан л ярь яах та. Хүмүүс бас нөгөө нэг цагтаас явахгүй байх гээд байгаа шүү дээ, тийм ээ. Энэ тал дээр одоо яаж ажиллах вэ? Одоо цагтаа л гарна шүү дээ. Цагтаа явах, цагтаа буу. Тэжл ажиллахгүй л хүн суухгүй шүү дээ. Энэ шалгалт ер нь хэр үнэн бодтой явж байгаа гэж бодож байна. Үнэн бодтой л явж байгаа байлгүй. Би ч өөдөж л шүү дээ. Урд нь үйлчлэгийн үзүүлэлт ер нь хүндрэлтэй талууд юу гарч ирсэн бэ? Одоо цаашид ер нь юун дээр анхаарч ажилламаар санагдсан яг нийтийн дээр үйлчлэгийн үзүүлэлт явж байгаа. Одоо хүндрэлтэй тал нь болохоор энэ коммерц чинь энэ хөдөнд бас олон гэн суулгах хэр чинь даарад хөдөө нөхцөл явдаг юм байна. Ер нь дулааны нөхцөлд бол нөгөө бүх коммерц чинь нөгөө мотоцикл машин бүгд асаачаад бас ерэн коммерц багсууж байна. Миний бодлоор энэ сурчилгаа энэ байгууллага сайн гэмээр юм шиг байна. Иргэдийн зүгээс яг юун дээр анхаарах шаардлагатай? Иргэд бол одоо зөв болсон гэнтэй харьцчил ажилмаар байна. Гэхдээ юу яагаад жолоочтойгоо холбоо тогтоож юм уу? Нөгөө одоо цагаар явна гэдэг байгаа шүү дээ. Тэрсэл сайн манай ч нөгөө хүлээ зураагүй учраас нэг 15 минутын хооронд явж явах тал ирэхгүй байна л гэл юм гэлээ л байгаа шүү дээ. Хүлээж л сурах хэрэгтэй байна л болно. Улаан сумын нийтийн дээр үйлчлэгээ явагдаад баг хугацаа өнгөрч байгаа ч үүнтэй холбоотой асуудлууд араараасаа хүрэн гарсаар л байгаа. Нийтийн тээврийн үйлчлэгийг сайжруулах зорилгоор улаан сумаас олон арга хэмжээ авч байгаа ч иргэдээс ирэх гомдол тасрахгүй байна. Иргэд хүлээстэй хандаж нийтийн тээврийг өөрчлүүлээд сурчхвал үйлчлэгээ нь тогтворч боломжтой болох юм а. Дараагийн мэдээг хүргэе. Ерөнхий боловсролын сургуулийн бага ангийн сурагчдын амралт дуусаж өнөөдөр хичээллэж эхэлж байна. Тэгсэн хэдий ч зарим сургуулийн эцэгчүүдийн зүгээс цагаан сараар хэд хоног амрах талрах асуудлыг боловсролын газарт нилээд ирүүлсэн байна. Энэ талрах бэлтгэсэн тайлбар мэдээллийг одоо хүргэе. Бага боловсролын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15.2-д үндэслэн боловсрол шинж тухайн сайд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 2014-с 2015 оны хичээлийн жилийн 2-3 дугаар үеэрлийн амралтын эхлэх хүргэжлэх дуус хугацаанд өөрчлөлт оруулах ахлах дунд баг ангийн сурагчдын амралт 1 зэрэг 1-р сарын 10-ны өдөр тавьсан ахлах анги 7, дунд анги 14, баг анги 21 хоног амарч өнөөдөр баг ангийн сурагчид хичээллэж эхэллээ. Баг ангийн сурагчид дөнгөж хичээллэж эхлэж байхад сурагчдын амралтын асуудал дахин сөхөглөө. Цагаан сараар сурагчид хэд хоног амрах талаар боловсрол соёлын газраас тодруулахад энэ өдрүүдэд сурагчид амрахгүй гэж байна. За, Монголын уламжлалт цагаан сар болох гэж байгаа толгойтой болоод сурагчдыг одоо энэ цагаан сар үеэр амрааж болох уу, амрахгүй үсэн юм асуултууд одоо хөдөө орон нутаг эцэгчүүдээс ирж байна. За, энэ цагаан сарын үеэр бол одоо хүүхдүүдийг амраахгүй бид нэр 2 сарын одоо 16, 17, 18 хүртэл одоо хичээллээд. За, тэгээд энд 19, 20-нд цагаан сар хийн. За, дараа нь хагас үтэн сайн байгаа. Ингээд 2 сарын 23-наас одоо чигдрээд хичээллээд ингээд явнаа. За, энэ хүүхдүүдийн амралттай холбоотой асуудлууд бол боловсрол шинж тухайн яамны шинж тухайн сайдын хүрээний асуудал байдаг. За, бид одоо цагаан сараар амраах талаар удаа дараа яамд одоо асуудал тавьсан боловч энэ маань бас яг манай аймгийн одоо орон нутгад тохируулж одоо шийдэгдэх юм боломжгүй гэсэн хариу өгсөн байгаа. За, хүүхдүүдийн 3 дугаар үеэрлийн амралтыг бол 3 сарын 21-ээс баг дунд ангийнхан, за, 3 сарын 14-ээс ахлах анги амрахаар ингээд зөвцүүлт хийсэн байгаа. За, бид одоо энэ 16, 17, 18-ны өдрүүдийг одоо ямар нэгэн одоо хичээл хүмүүжлийн ажлыг алдагдуулахгүйэр чигд явуулах талаар бүх сургуулиудтай албаясны албанд бичиг одоо хургуулсан байгаа. За, ингээд бас энэ завшааныг ашиглаж эцэгчүүд одоо сурагчдад хэлэхэд
одоо ойрын өдрүүдээс хүүтний ирч чангарч байна. За энэ хүүтний ирч манаас энэ нэгэн хадгалахтаар юм төлөвлөлттэй байгаа. Тэгээ юм уучраас бас одоо хүүхдүүд бас маш сайн дулаалах. За эцэгчүүч бас одоо хүүхдүүдийнхээ одоо хувцс сонирхолд дулаалахд бас анхаарах сургууль цэцэрлэгээс одоо авах хөргөж өгөхтэй юм шаарлуулахгүй байх. Энэ талар нь одоо бас гарал болгоомжтой адилах. За мөн одоо бас цагаан сардтай холбоотой гор саний том өхсдэг энэс бас одоо бас урдчин зэрэглэх талар бас гэр ахуйн хэмжээндээ бас тодорхойлох хэмжээнд авч ажиллах ийм шаардлагатай байна. Харин 3 дугаар үйлрлийн амралт 3 дугаар сарын 21-нд тавих бөгөөд малчдын мал төлөлтгөөр тааруулан тавьж байгаа гэсэн юм а. Дараагийн мэдээг хүргэе. MSD-с 2015 онд гадаад харилцааны хамтын ажиллагаа өргөжүүлж, Бүгдээрд Хятад ард улсын Шинжаан уугрын өөр тод зас горны Баянгол аймгийн Баянгол Монгол телевизтэй хамтран ажиллахаар оллоо. Энэ талаарх мэдээллийг одоо хүргэе. MBC-д гадаад харилцаа өргөжүүлэх ажлыг банк хийж, гадаадын хэд хэдэн телевизтэй хамтран ажиллаж, телевизийн нэвтрүүлгүүд солилцож байдаг бөгөөд Тува халимг Оросын холбооны Россия хоёр телевизүүдтэй хамтран ажиллаж байдаг бол 2015 онд гадаад харилцааны хамтын ажиллагаагаа өргөжүүлж, Бүгдээрд Хятад улсын Шинжаан уугрын өөр тод зас горны Баянгол аймгийн Баянгол Монгол телевизтэй хамтран ажиллахаар боллоо. 2015 оны 1-р сарын 23-наас 29-ний өдрүүдэд MBC-ийн өрхөө захирал Мигмэр Сүрэн, MBC-ийн Наран Суд нэвтрүүлгийн хөтлөгч Цэл Хавганаар Баянгол Монгол телевизийн үйл ажиллагаатай танилцж, хэд хэдэн нэвтрүүлэгт зочноор оролцож, мөн хамтран ажиллах нэвтрүүлгүүд солилцох гэрээнд гарын үсэг зурсан байна. Шинжаа уугрын өртөө засах орны Баянгол аймаг нь Монгол аймаг бөгөөд торгууд хошууд яснууд амьдрал суудаг ойрт Монгол аялгуугаа алдаагүй одоо хүртэл хэрэгэлсээр байгаа ард түмэн байдаг ажээ. Баян Монгол мэдээ, баялаг агуулгатай мэдээ, Баян Монгол мэдээ, тавд нэ мэдээ. Эрхэн гинтэй телевиз хараачдын сайхан намарчилсан та. Эрхэн та нарын хараа сандрынтын хам болсон Баян Монгол мэдээний эндрийн нэвтрүүлэг нь эхэлж байна. Хараа сандраа хандуулах болов. Сарын 27-ны өдөрний дундад Монгол хойд улсын нэвтрүүлэг хар цанаа замаар суудлын суул цахан акулц Монгол улсын Улс аймгийн MBC телевиз хураан Ерөнхий сахрын Мигмэр Сүрэн, Улс аймгийн MBC телевиз хураан Кетикч Лахва, Монгол улсын Хувтай аймгийн Чүлэт Ирүүн Арчи, Олимпиас эргээд бүрэн алс хүний хөлтөг ижилтэн Баянгол Саачи, Тусхаран Баянгол улсын Монгол улсын кино телевизчүүдийг орч үр мэдвэртэй хэрэгцээ, манай Монгол телевизчүүдийн Ньютон Зургчи, телевиз нэвтрүүлгийн тухай докторатор явагдсан Монгол телевиз суудлын тухай ойлголтыг хэлэв. Баянгийн Монгол телевиз сэнхэн Монгол улсын Улс аймгийн MBC телевиз хураан За манай телевиз 2015 онд одоо гадаад харилцааны хамтаа ажиллагааны хүрээгээ өргөжүүлж бүгд нэрмт хятад ард улсын Шинжаа уугрын өөр тод зас горн за Баянгол Монгол аймгийн Баянгол Монгол гэж телевизтэй хамтаа ажиллагааны одоо гэрээг байгуулад ирлээ. За энэ югаар ач холбогдолтой би гэхэлэр за Шинжаа уугрын өөр тод зас горнд бол ойрт монголчууд за тэр дундаа торгууд хошууд уран хайстнууд амдрын суудаг ойрт монголчуудын өв соёл уламжлал ёс заншлаа гээгээгүй хөдөө хүртэл хадгална хамгаалсаар ирсэн ийм ард түмэн тэнд амдрын суудаг. За Шинжаа уугрын өртөө зас хорон бол хоёр монгол одоо өртөө засах жуу гэж нэрдэг өртөө засах тийм аймаг байдаг юм ба нэг нь бол Баянгол аймаг нөгөө нь бол за Бортгал аймаг гэж ийм хоёр одоо өртөө засах эрх бүхий монгол аймаг байт юм байна. За эдгээр аймагуд нь бол бараг 3 сая орчим хүн амтай. За тэр хүн амынх нь дийлэн хөв нь бол манай ойрт монголчууд бол амьдрал суудгийн ийм газар нутг юм байна. За ингээд бид Баянгол Монгол телевизийн урилгаар за энэ сарын 24-наас 29-ний өдрүүдэд За Баянгол аймгийн нийслэл Корл буюу Күрл одоо нэртэй хотод одоо ажиллаж энэ телевизийн үйл ажиллагаатай танилцаж энэ телевизийн нэвтрүүлэг хийх үйл явц. За мөн энэ телевизийн нэвтрүүлгийн сар шинийн одоо баярын тусгаа дугааруудад одоо зочноор оролцож ингэж ирлээ. За гэрээ байгуулагдсанаар бол хоёр телевиз хоорондоо контент солилцох буюу нэвтрүүлгүүдийн хоорондоо солилцох за манай телевизийн
наран сод нэвтрүүлгийг Баянгол Монгол телевиз гаргах. За Баянгол Монгол телевизийн за цагийн зог, за урлаг соёлын эрдмийн сан зэрэг нэвтрүүлгүүдийг манай телевиз гаргах. За цаашдаа ойрд монголчуудын өвс соёлыг хамгаалах, тэднийг одоо түгээн дэлгэрүүлэх энэ үйлсэд бол цаашид хамтран ажиллахаар одоо болж байгаа юм аа. За мөн энэхүү одоо гэрээний хүрээнд MBC телевизийн одоо дэргэдэх одоо язгуур урлаг өв соёлын юм одоо хамтлагийн тоглолтыг одоо Шинжоо гүрээ ортод зохоор Баянгол юм Корл хотод одоо 3 сарын сүүлээр тоглохоор болж байгаа. За мөн дээр нь энэ оны 4 сард за халимгт энэхүү хамтлагийн Шинжоо Монголын хамтарсан энэхүү ойрд Монголын язгуур урлагийн хамтлагийг халимгийн элстэй лаган хотуудад одоо тоглохоор бас ярилцаж ингээ тохироод ирсэн байгаа. За бид мөн аяллийн энэхүү гэрээнийс гадна бид за Ховд аймгийн Булган сүмд суух торгуудчуудын одоо ахуй ёс заншлын тухай бид бас нараа суд нэвтрүүлгүүдэд энэ талбарт бид бас бэлтгээд ирсэн байгаа. Тэгээд энэ телевизийн нэвтрүүлэг удахгүй үзэгч тавхны бас дэлгэцэн төрч та бүдийн сонирыг нөлөөх баха гэж бодож байна. За манай MBC телевиз өдгөөгөөс 300 гаруй жилийн өмнө 1771 онд халимаг Касвийн тэнгис дээр ижил голын хөвөнөөс нашаад нөөж энэ Алтай тэнгэр уулын орчинд одоо ирж суурьсан харшаарын даргуудын утгаар 7 хоног аялаад ирлээ. За бидний аял бол одоо их амжилттай сайхан боллоо. Бид нэр олон жил салж холдсон хэл нэгтэн яс өгсөн нэгтэн даргуудтайгаан тэдний зан заншил, тэдний өв соёл, за тэдний одоо байш суугаа газар одоо өдгөө одоо тэдний амьдарч байгаа байдлыг харуулсан одоо ийм нэвтрүүлгүүд тэндээс бэлдлээ. Үзвч та бүхэнд одоо утахгүй хөрөн. Ер нь энэ аял маань бүгд найрамдах Монгол ард бүгд найрамдах хятад ард улсын өвөн Шинжаан уугрын өөртөө зас хорон одоо нийслэн өрөм чот. За өрөм чотоос цааш 500 км одоо тэр харшаарын хотгорт орших Корл хот гэдэг одоо байдаг юм байна. За тэнд бид нэр торгуудууд, за тэр одоо уйгуруд, за казакууд, хотон үндэстэнгүүд, ястангууд амьдарч суудаг. За нийтдээ одоо сая 500 орчим мянган хүн оршин сууд ийм шин сайхан хатад хүрч. За тэр одоо даргуудын дуу хоор тэр бие биелгээ зан заншлыг ингэж одоо үзвч таа бүхэндээ хүргэхээр чармаасан билээ. Инхүү MBC телевизэн ойрд Монголын ардын язгуур урлаг ёс заншил зан үйлийг олон улсад түгээн дэлгэрүүлэх үүдтэй нэгэн шин хамтрагч тавлж байна. Инснэр бүгд найрамдах хитэд ард улсад суугаа ойрд монголчуудын тухай олон нэвтрүүлгийг манай үзэгчэд хүлээ авч үзэх боломжтой болж байгаа юм. Бинжер хамтлагийн тухайд унаа нэвтрүүлгээ өрөстэн дэрэг цаван хар гүцнэсэн Монгол улсын MBC телевизэн Наран сууч дэрэгцэн алдаа гэтгч Лагва ауган сэтгэл нүгийг хамтаа бацъя. Өнгөрсөн 7 хоногт хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах дасгаас нийтийн тээвэр гар утас хамгаалах бүс халтрага гэсэн хэсэгжсэн нэг зарах хэмжээг зохион байгуулсан билээ. Энэ хуваарь хэмжээний хүрээнд 40 гаруй зөрчлийг илрүүлж зохих журмын дагуу хариуцлага ногдуулсан байна. Өнгөрсөн 7 хоногт хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах дасгаас нийтийн тээвэр хамгаалах бүс гар утас халтрага нэг цаа хэсэгжсэн арга хэмжээг зохион байгуулсан. Хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах дасгаас цаг үетэйгээ уялдуулан хэсэгжсэн арга хэмжээг зохион байгуулдагч төдийл нь үрдэнгүй өгдөггүй. Жолоошрт тээврийн хэрэгсэлтэй замын хөдөлгөөнд оролцохдоо анхаарал болгоомжгүй хандсаар байгаа юм. Ялангуяа согтруулахын данаас үүдэлтэй хэрэг зөрчил таслан зогсоогдохгүй байна. Өнгөрсөн 7 хоногийн байдлаар согтуугаар тээмэр хэрэгсэл жолооцсон гих 6 тохиолдол бүртгэгдснээс гадна
хурд хэтрүүлсэн болон согтуугаар тэмн гэрсэл жолоодсон эрхэн үлдэхгүй эрхээ хасуулсан жолооч нар давтан саатуулагдаж эрилжүүлэгцээр байна. Мөн эдгэрийн дотор эмэгтэй жолооч нар ч бас байгаа нь сэтгэл төгшөөж байгаа маа. Удахгүй цагаан сарын баяр болох гэж байгаатай холбоотойгоор хөдөлгөөний эрчим ихсэж байна. Тиймээс жолооч нар иргэд цогтрол хундаа хэргэлсэн тохиолдолд жолооны ард суухгүй байхыг анхаарууллаа. За өнгөрсөн 7 өдрийн байдлаар хөдөлгөөний аюулгүй хангах тасгаас нийтдээ 3 арга хэмжээ зохио явуулсан байгаа. Одоо үүнд бол хамгаалалт бис гар утас арга хэмжээ зохиосон зохио явуулсан. Энэ дээр бол одоо ер нь жолоочлон байна. Энэ хамгаалалт бис хэрэглэхгүй. За мен жолоодож явах үед гар утасрын асуудал мен ихтж байна. Энэ тал дээр жолооч нар анхаарч хөдөлгөөндө соёлтой оролцох хэрэгтэй байна. За мен одоо хамгаалалт хэрэглэгээс олж одоо зам төрийн хэрэг усл гарах боломж гардаг. Одоо энэс олж одоо үртлийн шил мөрөх юм уу, одоо хаалга мөрөх асуудал гарч байна. Иймд одоо жолооч нар бас хажуулын зөрчигч болон өөртөө хамгаалалт ус хэрэглэх юм шаардлагатай байна. За мен гар утсаар ярьж яваад одоо зам төр ус хэрэг гарах магадлал ихтэй. Юунд гэвэл одоо анхаарал болгоомжгүй юм. Одоо хаанаас маш оржиж байна. Гар утсанда одоо анхаардаа төлөвлөснөөс олж одоо энэ зам төр ус хэрэг гарч байгаа. Иймд одоо жолооч нар бас гар утсаар ярихгүй байхыг бас анхааруулж байна. За мен одоо халтрыг гарах хэмжээ зохио явуулсан. За өглөө өрөөд одоо хүйтний эрч нэмэгдэж за манан бүдэн татж байна. Ийм зүйлээ жолооч нар бас одоо энэ замынхаа нөхцөл байдлыг ангаж одоо хөдөлгөөндөө соёлтой оролцох хэрэгтэй байна. Замын нийтийн тээвэр арга хэмжээ зохио явуулсан. Энэ арга хэмжээнд дээр одоо нийтдээ оюутан сонсогч нар одоо амарч байна, хариу бүтсч байна. Энэ тал дээр одоо хоёр алуун газрын автобусууд явж байгаа. Энэ автобус нар одоо замын зөвлөгөө ярилцлага манай цагдаагийн газрын танхимд өгсөн. Энэ тал дээр бид нар ярьж одоо хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр үрдсэн сэргийлэх ажиллагааг одоо явуулж, жолооч нарт анхаарлах сэрэмжлүүлэх, замын одоо болгоомжтой, замын хүн хөө ачаа тавилах зүүн зөрсөхгүй хөдөлгөөнд оролцуулах тал дээр бас ярилцсан. Замын манай хөдөлгөөний хангах тасгаас Наран бүлгийн чиглэлийн одоо зам дээр манай кинолтын пост гаргаж за нэг байцагч ажилуулж өнгөрсөн 7 өдөрт одоо бууж ирсэн байгаа. За мөн одоо манай тасгаас одоо баруун түрүүний чиглэл, за өмнөгийн өлгийн чиглэлд одоо замын цагдаг хөдөлгөөний аюулгүй хангах тасгийн байцагчийг явуулж ажилуулсан. За энэ ажиллаж байгаа хүрээнд бол одоо согтуугаар төрөөрөнгө хэрэгсэл жолоодсон жолооч нар за сумууд бол одоо их хэмжээгээр байна. Нийтдээ одоо өнгөрсөн 7 өдөрт 7 согтуугаар төрөөрөнгө жолоодсон зөрчлөгийг одоо илрүүлсэн. Энэ тал дээр одоо энэ хөдөө орнотод байгаа жолооч нар бас согтуул гомдлын зүйлийг хэрэглэхгүй байх тал дээр анхаарч одоо тээврийн хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг хангаж одоо хөдөлгөөнд оролцох хэрэгтэй байна. За одоо ингээд уламжлалт цагаан сарын эхэлж байна. Энэ цагаан сар эхэлж одоо улаан өмийн хөдөлгөөний нэгцрэл ихссэн. Энэ тал дээр одоо жолооч нар бас анхаарч хөдөлгөөндө болгоомжтой оролцох хэрэгтэй. Хөдөө сумуудаас машинууд одоо их орж иж байна. Бараа таваар зөөх юм уу? Одоо оюутнаа явуулах юм уу? Ийм жолооч нар орж иж байна. Энэ жолооч маань одоо тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж одоо хөдөлгөөнд соёлтой оролцох шаардлагатай байна. Тиймээс замын хөдөлгөөний дүрм өөрийн болон бусдын аюулгүй байдлыг хангах үүднээс архи сугтралх ундаа хэтрүүлэн хэрэглэхгүй байх, замын хөдөлгөөний дүрмээ баримтлан хурдаа тохируулан хөдөлгөөнд оролцохыг хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасгаас анхаарууллаа. Хэсэгцэн эрхлэн сугтарчилгаан дээр эмисэн ус мэдээлэл хөтөлбөрөөр үргэлжлэх хүлээ авчилсан нь.